Алдар хөшөөг 1992 онд эх орныхон хөгжил ургачдын арин хөдөлмөрт үнэчиж зүтгэж явсан 20 залуу ургачны гигийн дурсгалыг хүндэтгэн энэхүү хөшөөг бүтээжээ. Налах дургийн соёлын ордны анх 1959 онд зөвлөлт холбоо тусын зураг төслөөр хэддэн барилгачид бүтээн байгуулж байжээ. Тухайн үедээ Налахын соёлын ордон нэртэйгээр үүд хаалга нээж эхлүүлж ирсэн байна. Анхны бүгд найрамдах Монгол ард улсын хөдөлмөрийн баатар цуглыг 1957 онд Налахын уурхайн бэхлэгч малтагч Даваажов хүртжээ. Оросын нэр дипломат, түүхч, академич Майский эрхүү хотноо 1921 онд хэвлүүлсэн орчин үеийн Монгол номонд Монголын цор ганц жинхэнэ үйлдвэрийн газар нь өргөөгөөс 35 бэрийн залрших Налахын чулуун нүүрсний уурхай юм. Оросын мэрэгчлэтнүүдийн удирдлагын дор Монголын засгийн газрын ашиглаж байгаа энэ уурхай 1915 онд ашиглалтанд оржээ. Тус уурхай Монгол улсын санд бузгай орлого оруулдаг нь илт байна хэмээн тэмдэглэсэн байдаг. Налахын уурхайг 1922 оны 12 дугаар сарын 25-ны өдрөөс ардын засгийн газрын мэдэлд авсан Монгол улсын анхны аж үйлдвэр болсон түүхтэй.